Like we made it. I think that's what I'm going to do.
Ээжээ босцоо цайгаа чанчаад тэгээд л гэрээс гараад тах хүчтэй. Хэдэн хүүхдээ бас ирж босцоо болоогүй болов гэдэг. Тэгээд энэ яг хатгаад зург аваад нэхээд юу ч болохгүй. Хүн хөдөлгөөд тур болчихсон бол. Тэгээд одоо ажиллах хэрэггүй. Ямар бол таах гэнэ гэсэн юм. So what was her name again, Iggy? Тэр идэж байгаа л мамжж байгаа л гарлаа. Ундаг. Ундаг ундаг. Аштан. Яа. Нэг орсоор нь болоод хэлэлцэх юм уу л ах. Идэх шиг. Одоо цай нөхцөл. Ундаг өгөх чи орсоор бас ямар ч юм ойр зүр юм ярьж. Аа нэг юм. Нэ надаас илүү манай өгөн чинь хэлж хөөлгүү дээ гэж. Одоо ууланд бас нэг 2-3 жил болсон л хүмүүс Оросд одоо. Яг одоо бодсоо. Хэрэгтэй байна гэсэн юм байна. Тэр цаа уу боос гэдэг юм. Гэрийн Монгол боос гэдэг гоё дөө. Тий. Дөө. Цай уугаа цахаад дөө. Тий. Аяхан тий хийж байгаа яг нэг. Оо ноо ноо. Цайг төрж одоо зүг. Тий яг уу тосч марга. Юу цай хийхгүй ч. Бартгад цай хийж. Багын хааны хөдөө. Хөдөө. Үнжил. Өвчөнд. Энэ тэр хаан хүн бүтэ. Америк. Америк. Сөрхий зэрэг авчих. Тэм. Антер даруулж яваад за тэгээ. Mongolia National Dessert. Дэгэд. Монгол үндэсний ийм амттан тийм ээ даруулж ингэж авчирч байна. Тэг. Ата цагаан хэд малаас гар. Малын сүм. Аа энэ үнэн гурцтай чацгаалд нэ. Тэг. It's their product. Малын сүгэр хийсэн гэхээр яа. Oh, to eat. Try. We are going going outside and see the animals to make a cashmere. Goat. David. Yes. Goat. Sheep. No, the mother is wondering doing it. David. David. Cashmere. Cashmere. Oops. Cashmere. That's cashmere. Oh. That's good. Энийг онгойд байгаа энэ арав багцтай болохоор нэг юм ээ. Энийг онгойд байгаа тэрийн энэ цайшин татаад хашаагаар сайн татаж ингэж ягхгүй гооч чиш үхи хашаа нь. Ер нь л одоо гарахгүй. Ер нь гаргана. Арав бозоогүй бол яг одоо хавар шүү дээ. Хавар тий ах. Наадра хавар самдаг уу? Хавар хавар нь. Ер нь одоо наадра сууч хилцээс тэр үйл үйл одоо одоо суудсан байна тий. Хавар 3 сараас хойш сар. 3 сараас хойш. David, Ege. After March, they after March, a cattleman cut their wool and wool. Yeah, wool. Yeah, and they sold they sell to the industry and they make a cashmere. They are raw materials of cashmere. Бага энэ хөлтө тараад ингээд өгж байгаа тав. Одоо гарууд гарч гарчлаа гарч. Аа одоо. Тий. Одоо гар. Тий. Тэгээ цай ши ямар давхиа өчих юм биш. Дөөд. За, хойшо. Явааслаа. Гоп хаан. Хойшо гоно. Аа. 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 Аа.
Oh shit. Яг матын дөргүй юм. Cashmere, Cashmere. Huh? Cashmere. Яраад байна. Нисэн гэж юм уу? Аа, түр мөн. Сууч. Түр мөн. За. Чи масаж хийх гэж байна. Аяг байгаа төс. Сэв юм уу? Зай. Манай хүүхдүүд чинь ээж нь тоон нэрлээ. Хоёр. Нэг нь хатааж жоох юм яриа, нэг нь шард хийж байгаа дуу хол юм яриа. Би тэргээ сансаг. Цагаа. За. Энэ найзын билэг. Билэг. Үрд тавьцаад айраг цагаа. Хамгийн өөрөө өөрөө. Авто нэг татх удаа яа. Түрүүе соосно. Уучлаарай. Надад ч болоо. Уух уу. Түргээ сайхан уучлаарай. Амжилттай хатаа ээж гээд бол энэ сайхан баг. Тийм баг. Тийм. Дөө таг. Дөө. Яа. Оо, more vodka. More vodka. Дээш дээ. More vodka. Мондоочний. Байдала. Good stuff. Goes down like water. That's good stuff right there. Thank you. Cool. I'm going to feel that. Mm-hmm.
Зарийг уужгаад л ахмалах нь тэгдэг. Тий, уужгаад. Водка уужгаад дуртай л. Водканд дуртай болохоор водка уужгаад ахмалах нь тий. Айлс зүгээр бүх төр юм. Гоё юу шүү нэрээ. Яста жими ярихч яахгүй. Өнөр нь хүртэл гоё гээд битэр урчин. Тий. За Дэвид мөн надаас болно дөө. Тэр үе л үтгцэн. Одоо эцэг тал. Эцэг талынх нь үе л. Эх талх. Эх талх нагц. Үгүй ба. Нагц авах гэж хоёр талар өгдөг шүү дээ. Нагц нь эцэг аа. Mm-hmm.
Chilling in the bed.